Шинжийн цас анхны бороо зүрх сэтгэлд минь дурсамж үлдээ. Зургийн цог анхны хайр зөөлөн үнсэлт чиний хэл байсан. Сэтгэлийнгүй тодхон үлджээ. Анхны хайр минь зүрхийг тогшоод үрдийн дурсамж үнэн хайр чамайг дуулъя. Чимээгүйхэн аслах он жилүүд сэвхэн ирэх дурсамж сэтгэлд хөвөрнө. Аялгау дуутай оюутан нас чамтай минь хамт. Чамтай минь хамт хайрт минь, хайрт минь. Хавар хаврын дурлал дурсамж хөнгөн. Сүүлчийн цас анхны бороо зүрх сэтгэлд минь дурсамж үлдээ. Зургийн цог анхны хайр зөөлөн үнсэлт чиний хэл байсан. Сэтгэлийнгүй тодхон үлджээ. Анхны хайр минь зүрхийг тогшоод үрдийн дурсамж үнэн хайр чамайг дуулъя. Чимээгүйхэн аслах он жилүүд сэвхэн ирэх дурсамж сэтгэлд хөвөрнө. Аялгау дуутай оюутан нас чамтай минь хамт. Чамтай минь хамт хайрт минь, хайрт минь. Хавар хаврын дурлал дурсамж хөнгөн гунигаар сэтгэл дүүргээд мөнгөн хонхны жингэнэх дуунаа холдож боломгүй нулимс урснаа. Алс хязгаарт жигүүр дэлгээд хүслийн шувууд дүүлэн нислээ. Аяа оюутнаас амт найзууд минь хамтдаа дуулъя. Чимээгүйхэн аслах он жилүүд сэвхэн ирэх дурсамж сэтгэлд хөвөрнө. Аялгау дуутай. Хүргэе. Тэгээ бүгдээрээ ийшээ сайн өсөн гэж найдаж байна. Ингээд дараа 7 хоногт одоо бидний хонхны баяр болно. Бүгдээрээ ингээд гоё болоод сайхан болоод ирцгээгээрээ тэгээд бүгдээрээ ээжд амжилт хүсье. Ангийн багшдаа бас баярлалаа. Энэ ангид 6 дугаар ангиас нь хойш биш, 10 дугаар ангиас нь хойш орчихсон. Тэгээд багшдаа маш их баярлалаа. Ангийнхаа хүүхдүүддээ маш их баярлалаа. Сэтгэл маш их хөдлөөд байна. Энэ ангид 11 дэх ангиас хойш орж ирсэн. Тэгээд олон найз нөхөдтэй болж энэ ангид орж ирсэн нэрээ тэгээд олон зүйл эрдэм номыг сурсан. Тэгээд ирэх ээжд нь амжилт хүсье. Энэ өдрийн мэндийг хүргэе. Бичлэг үзэж байгаа өдрийн мэндийг хүргэе. Тэгээд энэ ангид 10 дугаар ангиас хойш орж ирсэн. Тэгээд олон найз нөхөдтэй болсон. Тэгээд багшдаа баярлалаа. Сайн байна уу? Намайг Өсгөө гэдэг. Би энэ ангид 3 дугаар ангиас хойш эхэлж сурж байгаа. Тэгээд 9 жил боллоо, тэгэхэд зөндөө олон найзууд, сэтгэлтэй тийм хүмүүстэй танилцлаа. Тэгээд багшдаа их баярлалаа. Ангийнхандаа хайртай шүү л гэж хэлье та. За, сайн байцгаана уу гээд бичлэг үзэж байгаа өдрийн мэндийг хүргье. Ингээд 10 жилийн бүх гоё гоё дурсамжуудыг ингээд бүтээсэн найзууддаа, ангийнхаа багшдаа ингээд хэцүү бүх үед ингээд цуг байсанд баярлалаа гэж хэлье. Ингээд хонхны хоёр болж байгаа бүх хүүхдүүддээ баярын мэнд хүргье. За, сайн уу найзуудаа. 3 жилийг юу ч болж исэн хамтдаа инээд баяслаар дүүрэн өнгөрөөсөнд баярлалаа. Энэ өдрийн мэнд, энэ ангид 3 ирээд 3 жил болсон байна. Тэгээ энэ 3 жил маш олон баяр баясгал, хичээл зүтгэл гаргаад ангийнхантай байхдаа гоё байлаа. Тэгээд ангийнхандаа хайртай шүү. Сайн уу? Энэ ангид орж ирээд тэгээд хамгийн нандин жаргалтай үе нь энэ жил болж өнгөрлөө. Тэгээд багшдаа хайртай. Найзууддаа хайртай. Ангийнхандаа ч гэсэн хайртай. За, бичлэг үзэж байгаа өдрийн мэнд хүргэе. Ангийнхандаа юуны түрүүнд ажил амьдралын сайн сайхныг хүсэн ерөөж байна. Бас энэ ангид орж ирсэндээ маш их баяртай байгаа. Олон сайхан хүмүүстэй танилцсан. Дээрэс нь хоёр сайхан амьдралынхаа найзыг олсон гэж бодож байгаа. За, сайн уу. Энэ ангид 11 дугаараас орж ирсэн. Тэгээ одоо 12 дугаар ангиа төгсөж байна. Энэ хүртэл хамт байсан ангийнхан болон багшдаа баярлалаа. Сайн байцгаана уу. Энэ ангид 3 дахь ангиас хойш сурж байгаа. Тэгээд их зүйлийг бүтээлийн зөндөө их найзуудтай болон хамт байсан найзууд ангийнхандаа баярлалаа. Хайртай шүү. Энэ бичлэгийг олон удаа үзэх байх гэж бодож байна. Тэгээд энэ ангид орж ирээд нэг удаагүй ч гэсэн их хурдан цаг хугацаа өнгөрлөө гэж бодож байна. Тэгээд бүгдэнд нь үнэхээр их тасжээ. Тэгээд хичээл заадаг багш нартаа бас маш их баярлалаа. Их юм сурсан. Энэ ангид орж ирээд их юм сурж хэцүү үед минь тусалж дэмждэг байсан та нарт маш их баярлалаа. Ангийнхаа багшид ч гэсэн хайртай шүү. 2 жил инээд хөөр биелсэн ангийнхандаа баярлалаа. Тэгээд багшдаа маш их баярлалаа. Тэгээд сайн байцгаана уу? Тэгээд энэ бичлэгийг үзэх өдрийн мэнд хүргэе. Ангийнхандаа гэж хэлэхэд энэ ангид одоо бүтээсэн дурсамж бүгдэнд нь баярлалаа шүү. Тэгээд ангийнхаа багшийг бас уурлуулж гомдоож исэн бол уучлаарай гэж хэлье. Бичлэг үзэх өдрийн мэнд хүргэе. Юун түрүүнд хонхны баярын мэнд. Тэгээд энэ ангид ороод 10-аас ороод олон сайхан дурсамж бүтээсэн шүү. Тэгээд ангийнхан болон багшдаа хайртай шүү. Сайн байцгаана уу? Энэ бичлэгийг үзэх өдрийн мэндийг хүргэе. Магадгүй энэ бичлэгийг бид нар 10 жилийн дараа, 20 жилийн дараа жимээгөө өвгөн болчихсон ойноож үзэж магадгүй. Тэр үедээ бүгд зорьсон сансандаа хүрчихсэн байгаасай гэж хүсэж байна. Тэгээд 10 жилийн дурсамж бол бид бүгдийн сэтгэлд аймар тодхон үлддэг дурсамж. Тэгээд энэ ангид 11-ээс орж ирээд маш олон найзуудтай болж маш олон зүйлс дурсамжуудыг бүтээсэн. Тэгээд тэр бүгд ингээд сэтгэлд минь хадгалаастай байгаа шүү. Тэгээд ангийнхаа багшдаа ирлэхэд хайртай шүү тандаа. Сайн байцгаана уу, энэ өдрийн мэндийг хүргэе. 10 дугаар ангиас хойш энэ ангид орж ирээд олон олон шинэ найзуудтай олон гоё дурсамж бүтээлсэн та хэддээ маш их баярлалаа. Ирээдүйн амьдралд элсэлтийн ерөнхий шалгалтаа сайн өгөөрэй. Бүгдээрээ сайн уу? Сайн сууж байгаа юм уу? Ийшээ бүгдээрээ сайн өгсөн биз дээ. Тэгээд би энэ ангид 11 дугаар ангид орж ирсэн. Тэгээд энэ хугацаанд хажууд байсан бүх найзууддаа, ангийнхандаа, багшдаа бүгдээрэнд нь аймар их баярлалаа. Тэгээд энэ форм ингээд энэ хувцсыг дахиж өмсөхгүй гэхээр аймар гунигтай байна. Тэгээ бүгдэнд нь хайртай шүү. Сайн байцгаана уу? Энэ бичлэгийг үзэн сууж байгаа ангийнхандаа болон багшдаа баяр. За, сайн байцгаана уу? Энэ бичлэгийг үзэн суугаа ангийнхандаа болон багшдаа энэ өдрийн мэндийг хүргэе. Би бол 10 дугаар ангиасаа шилжиж орж ирсэн. Тэгээд анх орж ирэхэд аймар нээлттэй гоё анги байсан. Тэгээд ангийнхандаа тусалж дэмжсэнд баярлалаа. Ангийн багшдаа бас баярлалаа. Бүгдэнд нь хайртай шүү. За, сайн байцгаана уу? Энэ бичлэг үзэх өдрийн мэндийг хүргэе. Би энэ ангиас 10 дугаар ангиас орж ирсэн. Энэ хугацаанд би найзууд болон ангийнхантайгаа маш олон дурсамжийг бүтээсэн байгаа. Тэгээд та нар минь чаднаа гэж та нар бүгдээрээ чаднаа. Ийшээ сайн хөгжөөрэй. Багшдаа ангийнхандаа хайртай шүү гэж хэлье. За, сайн байцгаана уу? Энэ бичлэгийг үзэх өдрийн мэнд хүргэе. Би энэ ангид орж ирээд 2 жил болсон. Тэгсэн хэрнээ нэлээн удаан жил болсон санагдсан. Тэгээд хамт олон ангийн багшдаа үнэхээр их баярлалаа гэж хэлмээр байна. За, бүгдээрээ байцгаана. Би энэ ангид анх 10 дугаар ангид ирсэн. Тэгээ 3 жил төгссөн гэсэн яг л 9 жил байсан ангитай адилхан яг нэг гэр бүл шиг санагдлаа. 3 жил өнгөрсөн ч гэсэн яг л нэг бүр шиг нэг нэгэндээ тусалж юунд ч хамаагүй тусахад бэлэн байсан одоо байдаг анги гэж хэлмээр. Тэгээд ангийнхандаа баярлалаа. Тэгээ ангийнхан багшдаа ангийнхандаа хайртай шүү гэж хэлсэн юм аа. За, энэ өнгөрсөн 3 жил инээд хөөр баяр ёсол хичээл зүтгэлээр дүүрэн байлаа. Энэ анги аль хэдийн миний хоёр дахь гэр шиг болсон байна. Тэгээд бүх найзууд багш нартаа баярлалаа. Сайн байна уу? Энэ өдрийн мэндийг хүргэе. Би энэ ангид нэгдүгээр ангиас хойш сурж байгаа. Одоо 12 жил болсон байна. Тэгээд энэ ангид сурснаас олон зүйл мэдэж боллоо, олон зүйл сурлаа, олон ч найзуудтай боллоо. Тэгээд багшдаа бас их баярлалаа гэж хэлье. Тэгээд ангийнхандаа бас баярлалаа. Хайртай шүү гэж. Сайн байцгаана уу? Намайг Хөтөр гэдэг. Би энэ ангид 10 дугаар ангиас хойш 3 жил суралцсан байна. Тэгээд энэ 3 жилийн хугацаанд ер нь л анги хамт олондоо ер нь бол маш их баярлж явдаг. Тэгээд анги хамт олноос бол 10 сайхан алт шиг найзтай болсон. Тэ. Тэгээ энэ 3 жилийн хугацаанд бол 10 жилийн сургуулийн жинхэнэ дурсамж ямар байдаг вэ? Ямархуу байдаг вэ гэдэг ер нь тэр дурсамжуудыг бүгдийг ер нь энэ ангид ер нь бүтээсэн. Тэгээд багшдаа хандаж хэлэхэд бол тэгээд цаашдынх нь ажил амьдрал ер нь аз жаргал хүсье, амжилт хүсье гэд баярлалаа шүү. Баярлалаа багшаа л гэж хэлье да. Сайн байцгаана уу? Бичлэг үзэж байгаа өдрийн мэндийг хүргэе. Тэгээ би энэ ангид 11 дугаар ангиасаа орж ирсэн 2 жил болж байна. Тэгээд энэ жоохон хугацаанд ангийнхаа найзуудтай маш олон дурсамжийг бүтээлээ. Үнэхээр сайхан байлаа. Тэгээд багш болон ангийнхандаа чин сэтгэлээсээ хайртай шүү гэж хэлье. Тэгээ 3 жил болж байгаа. Маш олон найзуудтай болсон, олон зүйл дурсамж бүтээсэн. Тэгээд бүгдээрээ ээшээ өгөөд хүссэн мэргэжлээ авсан байгаарай. Тэгээд багшийгаа уурлаж гомдоожсонд уучлаарай. Хайртай шүү. За, би энэ ангид орж ирээд 3 жил болж байна. Энэ хугацаанд бид нар муутай, сайнтай аймаар маш олон их дурсамжийг бүтээсэн. Сайн зүйл нь маш их байгаа. Тэгээд одоо хийж ангийнхантайгаа ганцанд ингээл шам гаралдаал ерөөсөө орохгүй гэхээр бас муухай байна. Тэгээд бас ангийнхандаа хайртай шүү. Тэгээ бүгдээрээ хүссэн мэргэжлээ аваад хүссэн зорилгодоо хүрэхийг хүсье. Тэгээ хайртай шүү. За, сайн байцгаана уу? Энийг үзэж байгаа өдрийн мэнд хүргэе. Тэгээд Юу вэ? За. Сайн байцгаана уу өнөөдөр? Үгүй, өнөө энийг үзэж байгаа өдрийн мэнд хүргэе. Тэгээд би энэ ингээд нэгдүгээр ангиас хойш болсон. Дэлгэр цэцэг багштайгаа 6 жил болсон байна. Тэгээд заримдаа зарим хүүхдүүдтэй би цэцэрлэгээс хойш найзалсан байгаа. Тэгээд шилжиж ирсэн олон хүүхдүүдтэй гоё удаан байсан. Юу вэ? Уучлаарай. Сандраа. Тэгээд баяртай хайртай шүү. За, сайн уу. Би энэ ангид энэ жил орж ирсэн. Тэгээд үнэхээр гоё байлаа. Яг л 6 жил байсан юм шиг мэдрэмж төрлөө. Ингээд бүгдэнд нь гэр бүлд нь аз жаргал хүсье. Сайн байцгаана уу, энэ бичлэг үзэх өдрийн мэндийг хүргэе. Би энэ ангид 12 дугаар ангийнхаа эхний улиралд орж ирсэн. Тэгээд энэ ангид суугаад хэдхэн сар болсон ч гэсэн маш сайн найзтай болж авсан. Тэгээд бүгдээрээ Есүс айгууд хүссэн мэргэжлээрээ сураарай. Сайн байцгаана уу? Би энэ ангид орж ирээд 3 жил болж байна. Тэгээд хэдий богино хугацаа ч гэсэндээ яг ингээд дахиад яг ингээд нэг ангидаа ингээд бөөндөө ингээд ноцолдохгүй, тэгээд дээрэс нь ингээд инээлдэхгүй ингээд тэгээд дараа жил гэж байхгүй. Тэгээд ингээд бүгдэнд нь ийшээ сайн өсгөөд хүссэн мэргэжлээ аваасай гэж бодож байна. Сайн байцгаана уу? Би энэ ангид орж ирээд 3 жил болж байна. Тэгээд энэ хугацаанд ингээд ангийнхантайгаа маш их дурсамжийг бүтээгээд ингээд гоё байцгаасан. Тэгээд одоо ингээд ангийнхандаа бүгдэнд нь хайртай шүү. Тэгээд бүгдэнд нь маш их баярлалаа. Багшдаа бас хайртай шүү. Энэ бичлэгийг үзэж байгаа ангийнхандаа гэж хэлэхэд бид нар өхөө хөтлийн нэг ангийнхан шүү. Тэгээд Тэгээд ангид байгаа цаг хугацаа мөч минут секунд жаргалтай, гунигтай дурсамжийг бүгдээрээ гоё дурсамж бүтээсэн. Тэгээд ирээдүйн замд нь үзэж өгч байгаа багштай ангийнхандаа ч гэсэн хайртай шүү. Сайн уу? Энэ өдрийн мэндийг хүргэе. Ингээд бөөнөрөө ийш өгцөн байхаа хаа. Бөөнөрөө ийш өгөөд 800 оноо эзэд болцгоосон байхаа бүгдээрээ. Энэ ангид орж ирээд 3 жил болж байна. 3 сар шиг санагдчихлаа. Өнөөдөр ингээд орсон чинь тэгээд ангийнхандаа хайртай шүү. Багшдаа баярлалаа. Сайн уу? Азаа байна. Тэгээд энэ бичлэгийг үзэж байгаа өдрийн мэнд хүргэе. Би энэ ангид орж ирээд 5 жил болсон байна. 5 жил их дурсамж бүтээсэн ч гэсэн маш хурдан өнгөрсөн байна. Одоо ингээд бодоход л ангийнхандаа хэр таснаа ч өөрөө мэдээгүй явсан байна. Тэгээд бүгдээрээ ийшээ сайн өгөөд хүссэн сургуульдаа орсон гэдэгт итгэлтэй байна. Бүгдэнд нь хайртай шүү. Найзууддаа, багшдаа бүгдээрээ эрүүл мэнд байж байгаад 10 жилийнхаа уулзалтаар уулзъя. За, бүгдээрээ сайн уу? Энэ бичлэгийг үзэж байгаа өдрийн мэнд хүргэе. Юуны түрүүнд зөвхөн энэ бүх хугацаанд зөвхөн хичээл саагаад зогсохгүй бид нарт амьдралын том том сургамжуудыг зааж хэцүү үед минь урам өгч амжилт бүрээр нь багаж байсан багшдаа маш их баярлалаа. Тэгээд ангийнхандаа ч бас маш их баярлалаа. Бид нар ирээдүйд бүгд өөр өөрсдийн тус тусын замаар явах ч гэсэн энэ анги, энэ бүх дурсамж минь үргэлж бид нартай хамт байх болно шүү. Та нараараа бархаж байна. Амжилт. Бодох юм бол. Яг ангийнхан маань. За бэж. Бэж өнгөрөө. За, сайн байцгаана уу. Намайг Гол гэдэг. Би энд энэ ангид нэгдүгээр ангиас хойш явсан. Тэгээд энэ хүртэл ангийнхан болон багштайгаа их л олон дурсамжууд бүтээсэн. Тэгээд найзуудтай болон багшдаа хайртай шүү, баярлалаа гэж хэлмээр байна. Халуун сэтгэл зүрхэнд нь үргэлж байдаг болохоор хайрлаж явдаг юм шүү би та нарыгаа. Хамтдаа өнгөрөөсөн уянгат жилүүдийн алтан дурсамж, хамтдаа өнгөрүүлэх энэхэн насны нандин холбоо. Мартахгүй уянгатайхан хавраа, мартахгүй аялгуутайхан насаа. Зүрхэнд шинсэн анхны хайраа хэзээ ч мартахгүй. Зүүдэлж хоносон цагаан шөнөө би мартахгүй. Уулзахгүй удмал санчихдаг онгон багийн андууд мэ. Улирах цаг хугацаанд бие биенээ гэсэн сэтгэл мэ. Эргэж хэзээ ч ирэхгүй гэнэн цайлган үерхэл минь ирэхгүй бисээ үгүйлэх нэг ангийнхан билээ. Халуун сэтгэл зүрхэнд нь үргэлж байдаг болохоор хайрлаж явдаг юм шүү би та нарыгаа. Хамтдаа өнгөрөөсөн уянгат жилүүдийн алтан дурсамж, хамтдаа өнгөрүүлэх энэхэн насны нандин холбоо. Халуун сэтгэл зүрхэнд нь үргэлж байдаг болохоор байдаг болохоор хайрлаж явдаг юм шүү би та нарыгаа. Ангийнхан минь хамтдаа өнгөрүүлсэн уянгат жилүүдийн алтан дурсамж, хамтдаа өнгөрүүлэх энэхэн насны нандин холбоо. Дууч нэгсэн анхны хайраа нууж хоносон цагаан шөнөө мартахгүй би андууд минь, ангийнхан минь. Ахиад ургахгүй санаа сэтгэл догдолон цангинах хонхон дуугаа дандаа сонсохгүй. Ангийн хаалгыг зөөлхөн хаагаад алдрайхан насаа үлдээлээ баяртай. Сургуулийн хаалгыг зөөлхөн хаагаад сурагч насаа үлдээлээ баяртай. Гинхэн насныхаа өдлөөгүй ухаанд уртхан юм шиг санагдаж байсан. Гэрлийн хурдаар өнгөрсөн жилүүдийг энэхэн насандаа та бид мартахгүй. Эрдмийг сураад буцлаа гэхээс аюулхай цээжиндээ дүүрэн баяртай. Эргээд ангидаа суухгүй гэхээс алаг нүдэндээ суудан нулимстай. Эрдмийг сураад буцлаа гэхээс аюулхай цээжиндээ дүүрэн баяртай. Эргээд ангидаа суухгүй гэхээс алаг нүдэндээ суудан нулимстай. Зуны өглөөний наран улаан түүзэн тэрвэсэн золзон жайхан охин сургуулийн босго алгасан зурд юм шиг өнгөрсөн 10 жилийн дараа зурвас чамдаа элэгэж хайраа би чинь илчилсэн. 10 жил үерхсэн ариухан дурсамжаа мөнхөлж амьдралд хэзээ ч салахгүй амт найзууд болгосон. 10 жил үерхсэн ариухан дурсамжаа мөнхөлж амьдралд хэзээ ч салахгүй хамт найзууд болгосон. Дурлаж гүйлсэн сурагч нас минь дурсгалын цомог болон үлдэж. Дуу нийлсэн найзууд минь чимээгүйхэн дотроо мэгшлээ. Дасаж энэгсэн ордон минь баярын дууцаар гялтганаж. Далай уужин багш нар минь бахдалын өнгөөр мишиглээ. Эрдмийн өргөөнөөс ниссэн алдрайхан шувуухай бид. Энхрийнхэн зүрхэндээ жаахан охид хөвгүүд хിവэр эргэж уулзах бүртээ багийн зангаран хөгжилдөж энэ яваа насаа гэртеэх гэрэлт дурсамжаар хөглөе. Сүүлчийн цас анхны бороо зүрх сэтгэлд минь дурсамж үлдээ зургийн цомог анхны хайр зөөлөн үнсэлт чинийх л байсан. Сэтгэлийн гүн. Одхон үлджээ анхны хайр минь зүрхийг тогшоод үрдийн дурсамж үнэнч хайрын чамайг дуулъя. Чимээгүйхэн алслах он жилүүд цэнхэн их дурсамж сэтгэл хөөрнө. Аялгау дуутай оюутан нас чамтай минь хамт, чамтай минь хамт. Жил жилээр алслах цаг хугацааг би яалтай. Сэм сэмхэн алчиж усах нулимсыг таалаа. Дурсамж минь дурлал минь дуу минь хайр минь. Оюутан насны үерхэл амьдралын минь эхлэл юм. Хавар хүсэл мөрөөдөл дурлал дурсамж би сэргэнэ. Эргээд тэр тех он жилүүдээр дүүрэн нисэнэ. Амт нүхтийн итгэл сэтгэл дурлал хайр хүсэл бүхнийг дуулъя. Чимээгүйхэн алслах он жилүүд цэмхэн их дурсамж сэтгэл хөөрнө. Аялгау дуутай оюутан нас чамтай минь хамт.